7 сарын 1-ний хохрогчд хэвлэлийн хурал хийлээ. Улсын төсөв 2023 жагсаал Сүхбаатарын талбайд болж байна. Төрийн өмчөд хувьцаат компаниуд хөрөнгийн зах зээлд гарахд бэлэн үү? Орхон аймагт хүүхэд хүч хэрхэлсэн хэрэг гарлаа. Украины дайн эхэлснээс хойш Америк нэгдсэн улс газрын тосны үнийн өсөлтөөс 200 тэрбум долларын ашиг олжээ. Эдгээр сонсдол мэдээллийг та бүхэндээ энэ цагт үзүүлэхээр бэлтгэлээ. Мэдээ эхэлж байна. Жилийн өмнө сонгуулийн үр дүнх эсэргүүцсэн жагсаал 7-р сарын 1-ний гэгдэж олон жил яригцар ирсэн. Өнөөдөр ч бас энэ хэргийн талаар хохирогчдын хуульч дахин сүхэж хэвлэлийн хурал зарлалаа. Яагаад энэ олон жилийн яг энэ цаг үед асуудлыг дахин сүхэж байгаагаа тодорхой тайлбарлаагүй ч тэд дараах тайлбарыг хэлсэн юм а. Одоо шийдвэрийг бол өх боломжгүй хоёр болоод энэ анц байдал зарлах эн шийдвэрийг өгсөн байдаг болохот өгсөн байдаг. Гэвч тухайн одоо цагдаагийн байгууллагын хурандаа нарыг буюу тухайн үеийн цагдаагийн байгууллагын бүрхэгдүүлж дарсан байдаг. Тэг үндсэн төлөвлөлүүд гэсэн энэ хитгэн хүмүүс л байгаад тал иргэний зориг нам цаанаасаа зохион байгуулалт хийж болцшихуу ийм үйл явдал болсон. Мөн дээрэс нь бүгдийн бишэлтэ болсон юм шиг гэж яал аваа цагаатгүй чадаагүй хүн байгаа шиг гэж одоо энэ гэрсэн байгаа. Монгол Ардын нам өнгөрсөн 2020 оны улсын хурлын сонгуулиар 700 гаруй амлалтыг Монголын ард түмэнд амлжээ. Гэтэл Монгол Ардын нам төрийн эрхийг бариад 3 дахь жилдээгээ залгаж байгаа ч мөрийн хөтөлбөрийн амлалт хэрэгжихгүй байгааг арчилсан намын бүлгээс шүүмжиллээ. Эрх баригч намын мөрийн хөтөлбөрийн амлалтын сануулгыг өнгөрсөн 7 хоногоос эхлүүлсэн. За өнөөдөр тэд эдийн засгийг сайжруулах 100 гаруй амлалтаас товчхон сануулсан юм а. Яагаад мөрийн хөтөлбөрийн амлалтыг ингэж бид нэрэгж сануулж байгааг бол одоо төсөв батлагдаж байна. Төсөв бүтэгч бол үндсэндээ 23 он тодорхой болчихж байна. 24 он чинь эхлээд хагасхан жилийн хугацаа болоод сонгуул болдог. Тэгэхээр ерөнхийдөө энэ төсөв нь 2 жил 50% явж байгаа юм шиг мөртлөө үндсэндээ одоо бараг энэ мөрийн хөтөлбөрөд биелэхгүй гэдэг асуудлын одоо үндсэндээ цаад үр дүн бол бараг харагдаж байна. Тэгэхээр энэ 5-6 амлалтаас ингээд товчхон данаар танилцуулах гэж жишээ нь одоо ингээд эдийн засаг амлалтын нэлен эдийн засаг бүлэг дотор нэлен гол зүйл нь таван толгоодоор нүүрс химийн, кокс химийн, метан химийн үйлдвэр барина гэсэн. 22 он болсон байна. 23 оны төсөв төлөвлөгөөнд нь юу тусгагдсан байгав. Тэгэхээр яг одоо эдийн засагт байгаа нүүрсийг одоо бид шоротон ачаад гаргаж байна. Таван толгоо шоротон ачаад гаргаж байна. Гэтэл одоо энийн дээр ингээ мөрийн хөтлөрийн амлалт бол нүүрс химийн үйлдвэр барина, кокс химийн үйлдвэр барина, метан химийн үйлдвэрүүд барина гэсэн энэ амлалтууд одоо хаана юм бэ? Та нар хэвлэл мэдээллийнхэнд мэдж байгаа зүйл байна уу? Юу ч байхгүй. Тэр тусмаа энэ их сайхан боловсруулалтын төвшинг ахиулна, химийн үйлдвэрүүд шахуу зөвлөлүүдийг байгуулна гэсэн харин эсэргээрээ таван толгой маань одоо үндсэндээ ард иргэдийн тэжээх том үйлдвэр байтхаа бараг дампуурцын хэсэг нь тодорхойгүй. Ирээдүйн хэдэн жилийнхэд нүүрсийг урчлаад зараад аваад идсэн байх магадлал өндөр. Гэхдээ өнөөдөр тэр нь бүрэн эрх төлөөлөгч томилсон онцгой байдал, онцгой дэгдэм тогтоосон гэсэн нэрийн дор ямар байгаа байдлаа бас одоо тодорхой биш. Ийм л байгаа. Та бүхнийг бас энэ асуудлыг эргэж ирэх баригчтай сануулаач ээ. Эргэж бас нэхээч, ард түмэнд илүү хүргээч ээ гэж хүсэж байгаа. За дараагийнх нь газрын тосны үйлдвэр барина гэсэн 19 онд ашиглалтанд оруулна гэсэн, 20 онд ашиглалтанд оруулна гэсэн, 24 онд ашиглалтанд оруулна гэсэн. Өнөөдөр 24 онд ашиглалтанд оруулна, 25 онд ашиглалтанд оруулна гэсэн сонгууль дамнуулаад тавьчихад байгаа. Яг одоо сонсогдох нэрнийх гоё газрын тосны үйлдвэр ашиглалтанд оруулах гэж байгаа. Үнэхээр гоё юм хийх гэж байгаа. Хараат ус эрчим хүчний хараат ус байдлаас гаргах гэж байгаа гэдэг. Гэтэл одоо яг энэ төслийн нөхцөл байдал өнөөдөр ямар байгаа вэ? Хөгжлийн банкн дээр 150 тэрбум, одоо сая бид нэр төрөмч хорон даргаас сонслоо. Хөгжлийн банкн дээр 150 тэрбум төгрөгийн өртөө тэр Дорногов аймгийн Алтан ширээ сумд нэг мохор төмөр зам тавьчихсан, нэг цахилгааны шугам хөргөө тавьчихсан. Хэдэн ажилчдын орон сууц гээд баахан өр зээлтэй юм барьж байгаа. Яг үйлдвэрийн ажил нь одоо хүртэл эхлэв. Бараг тэзүүн одоо хүртэл батлагдаагүй. Юу 24 5 он одоо тэгэд
Тэгээ түүхэд нь хаана байгаа нь тодорхойгүй. Түүхэдгүй ийм л үйлдэл барьчихад байгаа. Тэгэхээр энэ амлалтыг бас та бүхний сонсох нэр нь гоё ч гэсэн бодит байдал дээр одоо ийм л улс орныг өрн мега төсөл нэртэй өрн дөрүүлэх ийм томоохон төсөл одоо цаана ингээд л боожод явж байгаа. За ин 150 мянган ажлын байр бий болгоно гэсэн. Нөгөө ажлын байр нь хаана байна? Нөгөө цалин орлоготой ажлын байр хаана? Харин энэ ажлын байрыг солонгосчууд Монгол бий болгож өгчих шиг байна. Гадаад улс орнууд бий болгож өгчих шиг байна. Австрал руу залуучууд гарахыг хүсэж байна. Гадагш байгаа одоо визийн нөхцөл байдал хангаж чаддгүй бол бүгдээрээ дөрөвхийг хүсчих юм залуучууд. Нөгөө ажлын байрууд Монгол улсдх ажлын байрууд хаана байна? Тэр байтугай өмнө бас бид нар хэлжсэн. Ажиллангаа залуучууд ядуурдаг ийм л тогтолцоо бий болчихсон. Нөгөө чанартай 150 мянган ажлын байр хаана байна вэ? Энийг бас та бүхнийг асууж сануулж өгөхийг хүсэж байна. За харин төрийн ордонд Монгол Ардын намын бүлэг хэлж хуралдаанаа хийж байна. За өнөөдөр Монгол Ардын намын бүлгийн хуралдаанаар газрын тухай газрын багц хуулийн тухай бол хэлэлцэж байгаа. За газрын тухай хуулинд кадастрын тухай хууль, за мөн иргэнд газар хөдлөх тухай хууль, газар чөлөөлөх тухай хууль гэх мэтчлэн газартай холбоотой бүх хуулиуд өнгөө одоо багц хуулинд хамаарагдаж явж байгаа. За энэ 7 хоногт бол эх оны Монгол улсын төсвийг батлна. За өнөөдөр ч гэсэн Монгол Ардын намын бүлэг төсөвтэй холбоотой асуудлаар хуралдаж дуусаж байна. Яг одоо төв талбай дээр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос 2023 оны улсын төсөвт тусгагдаагүй иргэд хөдөлмөрчдийн ажлын байр, цалин хүснээ асуудлын талаар Монголд сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө 50 чагсаалыг зохион байгуулж байна. За тухайлбал хүн хүний орлогын албан татвараас нэг удаа чөлөөлөх, ажилчдын хөдөлмөр хамгааллын асуудлыг нэн тэргүнд тавих, инфляцтай уялдуулан цалин хүснийг 50 хүртэлх хуваар нэмэгдүүлэх зэрэг санал шаардлагуудыг засгийн газарт хөргүүлж байна гээ. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны гишүүн байгууллагууд бол бид хөө одоо ингээд чагсаалт судлаа хийхээр хөрөлцөө ирсгэсэн байна. За нэгдүгээр нь бол бид нар одоо Монголд сайхан ажиллаж амьдрья. Өнөөдөр одоо цалин аваад авч байгаа цалин маань амжиргааныхаа түвшинд хүрэхгүй байна. Тийм учраас бид бүх орн бол одоо цалингаа 50% доош хүн нэмэгдүүл. Мөн одоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн үнийг бууруулах тал дээр бол өнөөдөр голчиж ингэж бид нар чагсаал хийж байна. Бидний хамгийн гол тулгамдж байгаа асуудал цалин мөнгийг нэмэгдүүлэх тийм ээ. Мэдээж өнөөдөр инфляцийн түвшин дахиад өлдөөлж цалин мөнгө нэмэгдүүлэхгүй бол маш их одоо ядуурлын ядуурлд орох гэж байна шүү дээ. Тэгэхээр ажил хийгээл энэ хийгээд энэ ямар ч үнэ одоо хөдөлмөрийн үнэлэмж байхгүй болсон. Тийм учраас бид нар цалингаа нэмэгдүүлмээр байна. Өмнө нь маш их үнэтэй болсон. Өдрийн хоолны үнэ бидэрт хідэн өнөөдөрт бүрлэхгүй болж байна. 2023 оны төсвийг хэлсэж байгаа энэ цаг үетэй одоо давхарч. За энэгээр бол ялангуяа одоо сүүлийн 2 жилийн хугацаанд инфляцийн түвшин маш их хэмжээгээр өссөн. Хэрэглээний үнийн индекстэй харьцуулахад өнөөдөр 16% явж байна. Үүнээс шалтгаалаад бодит худалдаа авах чадвар буурж байгаа учраас ашигтын ялангуяа цалин хүлсийг нэмэгдүүлэх талаар энэ 2023 оны төсөвт тодорхой тусгаж үнийг хэрэгжүүлж, за нийгэмд хэдийн засгийн эргэлтийг сайжруулж, ингэж худалдаа авалтын бодит чадрыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай гэж үзсэн. Тэгэхээр таны зүгээс яг аль салбарын төлөө? За бид бол төмөр замын салбарын төлөөлөлөө. Би болохоор мэрэгжлийн боловсруулалтын салбарт ажилладаг хүн байгаамаа. Тэгээд мэрэгжлийн боловсруулалтын салбар маань одоо боловсруулалтын салбар руугаа шилжсэн. Тэгээд боловсруулалтын салбар руугаа шилжсэн хэрнээ бид хэдийн цалин өсөө одоо нэмэгдэхгүй. Одоо мэрэгжлийн боловсруулалтын салбарт ажиллаж байгаа 40000 гаруй багш ажилчид бол бүгд одоо цалин өгсөн дандаа 840000 төгрөг гэс 750 мянган төгрөний хооронд л ер нь цалин хүс авдаг. А үйлчлэлийн албан хаалт болохоор 640 мянган төгрөний цалин авдаг. Тэгээд одоо цалин хүс багтгаа шалтгаалаад мэрэгжлийн багш нар маань бүгдээр нөгөө нэг уулуурхан цалин өндөртэй газар явчихсан. Манай монголчууд одоо улам хэцүү болоод байна шүү дээ. Амьд хөл хэцүү байна шүү дээ. Одоо хүнсний үнийг хэл нэмэгдчихээд байна. Талхны үнийг нэмэгдчихээд байна. Тэгээд чинь өрөө хүүгүүд энэ зүйлсээр одоо ядарч өндөрлөлтэй байна шүү дээ. Цалин хүс тэр тусмаа энэ төрийн байгууллагын төсвийн байгууллагын бүрэлдэхүүн байгаа. Ер нь нийгэм даяар бол бүхэл салбарын хүмүүсийн хөдөлмөрийн үнсний өндөрлөж багш муу байгаа. Тэгээ тэр болохоо тийм учраас бид нар энэ тэмцэл нэгдэж байгаа байгуулгаараа ирээд. Тэгэхээр танах аль салбараас орж ирсэн юм? Соёлын салбар. Соёлоо. Хүүхдийн төв номын. Төрийн өмчит компаниудын алдагдлыг бууруулж засаглалыг сайжруулахар 2023 онд төрийн өмчит 25 компанийг хувьчлах улсын хурлын тогтоол гарсан. Харин эдгээр компаниуд хувьчлалд бэлэн байна уу? Эдгээр компаниуд хувьцаа гаргалаа гэхэд худалдан авагч олдох уу гэдэг асуулт яхааргүй уран гарч ирж байна. За ихэнх нь алдагдалтай ажилладаг учраас урьдчилж бэлтгэх сургалт хөтөлбөрүүд нь аль хэдийн эхэлжээ. Өнөөдөр төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар тэдэнд сургалт хийсэн байна. Өрийн банк бол одоо тусгай тогтоол шийдвэр гараад
гэдэг айпан хийгдсэн байгаа. Хөрөнгийн биржийн хувьд бол бэлтгэл ажиллууд үндсэндээ хангагдсан. Энэ ондоо багтаагаад бид айпаа зарлах ийм хэмжээнд явж байгаа. Мэдээлэл холбоо сүлжээ, цахилгаан холбоо компани хувьд бол одоо эх оны 1-р үйлрэлд багтаан зарлахаар бэлтгэл ажиллууд нь хангагдаа явж байгаа. Автозам засвар эрхлэлтийн компаниудаа бол бид 23 онд одоо айпаа зарлах бэлтгэл ажлын нь бол хийн. Одоо энэ төрийн өмчт 20 ад цаа бол жил бүр Монгол улсад одоо ноогдл ашигаар тогтмол төлдөг, баг боловч тогтмол төлдөг ашигтай ажилладаг компани засаглалын хувьд бол бас тодорхой хэмжээнд докторжод явж байгаа компаниудын нэг л дээ. Зүгээр үнийн дүнгийн хувьд бол баг байж болно. Гэвч одоо энэ компани маань үйл ажиллагаанууд хэвийн сая явж одоо жил бүр одоо ноогдл ашигаа төлрүүлж явдаг компаниудын байгаа. Аа тийм учраас хайштай бол энэ компаниудынхаа үйл ажиллагааг сайжруулахын тулд бид хийж байгаа. Тийм учраас бол IPO амжилттай болно гэж итгэж байгаа. IPO-ны үед бол бид нэг онд багтаач хий гэдэг тийм цаг хугацааны асуудал байна. Түүнээс биш бусад бүх ажлуудаа бол бид төлөвлөний хантаагаар хийгээд явж байгаа. IPO гаргахад бол ямар нэгэн одоо тулгараад байгаа саад бэхжил гэх юм бол бидэнд бол алга. Хамгийн гол нь хөрөнгийн бирж нь өөрөө түүчлээд энэ бүх төрлийн өмчлөлт компаниудынхаа одоо олон нийтэд арилжаалагт тэр боломжийг нь өөрөөр бүрдүүлж хамгийн ихний одоо флагшип буюу тогн толгой нь болоод явж байгаа даа бол анхын цаа анхаарлаа хандуулаад ажиллаж байна. Тэгэхээр одоо яг тулгарсан саад бэхжил бол байхгүй. Тэр цаг хугацааны асуудал бидэнд бол байгаа. Ер нь бол төрийн өмчлөлт байснараа бол хөрөнгө оруулалтын асуудлууд бас нэлээд орхигдсан байдаг. Тэгэхээр хувийн одоо ингээд хевшлүүдтэй хамтарч ажиллах одоо зах зээлийнхэн оролцогчд бас манай хөрөнгө оруулагч болж орж ирэх юм бүрэн боломжтой. Тэгэхээр ингээд хөрөнгийн зах зээл маань өөрөө энэ хөрөнгийнхэн биржийг бас эзэн сэтгэ хүрэн боломж нэгж байгаа. Тэгэхээр би бол хувийн хевшлтэй одоо хамтарч төр хувийн хевшлийн ийм холбоос үүснээрээ хөрөнгийн биржийн өөрийн одоо хөрөнгө оруулалтын үйл ажиллагаа сайжрах тусдаа тэр улмаараа бас ингээд ажиллах арчин сайжрах мөн ажилтны маань одоо нэгэн асуудал сайжрах гэсэн ийм давуу талууд үүснэ гэж бол харж байгаа. Багтаагаад яг хөрөнгийн биржийн хувьд яг кичин хувийг олон нийтэд санал болгох уу? 34% бол санал болгоно гэж бодож байгаа. Тэгээд эх оноос мэдээж энэ амжилттай явах юм бол энэ хувиа 51 хүртэл явуулах гэсэн ийм төлөвлөгөөтэй байж байгаа. Намрын сүүл сар дундаа орж айл өрхөд ичээ бэлтгэж эхэллээ. Цаг агаар таатай байгаа хэдий ч энэ 110 гаруй аймагт хурд багтай өвөлдөө ширүүн болох төлөвтэй байгааг цаг урчид хэлж байгаа юм. Малчид ч өвөлжилтөндөө бэлтгэж махаа борлуулж эхэлсэн байна. Зарим орон нутагт махны үн ханш ямар байгааг бид орон нутгийн малчидтай утсаар холбогдож лавллаа. Сумандарад махан яаж байгаа бол 88,000 газар тийм. Чиний өгөө суваа үнэ бол 1200 сая 200-аас тэгэл зарим нь яг сая маягдаг бол яг зөвлөл үнтэй ахш байна. Яг суваа үнэ гэдгээрээ тэгээд яруу шүтгэн бол тэрнээс тааш саяас тааш л гэдэг шиг. Энэ үйлчлэлт манай энэ сумаар бол одоо энэ зас жоохон багтай байгаа. Тэгээд ер нь ус мас ховор тэгээд зас бага болохоор тэгээд зарим нь харын утрам утрч яваал өвлөх хэмэлтхийг л бацааж гэнэ үү бацааж. Хани шүтээрээс 100 гаруй авахд авдаггүй байхгүй, 80,000 гаруй авдаггүй өрчсөн. Тэгээ матын үүс хийчихээд авахлаас мас мөнгөгүй болчиход байдаг. Өхөр болохоор ерөөсө эцнийхээ өхрийгээ шахаад 700-аас 800 хооронд нь ханштай юм шиг байна. Өдөө өхөр ихтэйгээ сая зүүн үнэтэй байна. Тэгээд өхрийг баглаж махыг авч байгаа хүн амт ерөөс байхгүй, жиднэс байхгүй, матын үүс яваа царьяа гэхдээ даарх матаар яцгаад явах уу. Ари манайхны ховд аймаг, говстай аймаг ерөөсө гохмостиг одоо хаасан бүх сум аймагуд нэрээс маш хүндрэлтэй. Тавсаа гараад өвлжин ихээр оруулахгүй, дотгошоо өвлжин ихээр тэр өвс ногоо байхгүй учраас маш хүндрэлтэй байгаа. Манай өөр анги аймаг Адуу хая. Хая хоёр цаг дэшиг үйдэв. Аа өхөр болсоор манай өөр анги хая 600 тэгэл 2 сая. Аа хоёр болсоор одоо энэ ханын сая 120, нэр ханын нь 220. Ямаа болох цар бол одоо 110 мар. Аха. Ер нь үйлчлэлт ямар болох төлөвтэй байна вэ? Аа үйлчлэлт одоо яг вэ? Хастайлан хастайх үйлс болно гэж хурцтай зарим үйлчлэл. Одоохондоо бол байгуул сайхан намрын дунд цар шүү дээ. Өнгөрсөн сар нь гараагүй байгаа юм чинь. Өнгөрсөн сар гарахлаар бол яа. Хастай манай сум. Уурангай аймагт бол хастай шүү. Тэнгэрлэгт 1.1 мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт танд зарим үйл явдлын мэдээллийг гэрэл зургаар хүргэж байна.
нэг арга мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр Орхон аймгийн Тэмүүлэл цэцэрлэгийн багш 2 настай хүүхдийг унтсангүй гэж хазарлуун олон удаа алгадаж байгаа бичлэг цахим орчинд тархаад байгаа юм аа. Энэ бичлэг нь 10-р сарын 28-ны бичлэг гэдгийг их сурвалжууд хэлж байна. Бага насны хүүхдийг толгоо руу цохих энэ гаж үзэгдэл дээрх цэцэрлэг дээр хит хитэн удаа давтагдж байгааг эцэг эхчүүд мэдээлж байгаа юм аа. Энэ асуудлаар Орхон аймгийн боловсрол шинжлэх ухааны ерөнхий газраас арга хэмжээ авч 2 настай хүүхдийг зодсон О багшийг ажлаас нь халуулсан гэдгийг сургуулийн өмнөх боловсрол хариуцсан мэрэгжилтэн мэдгэлээ. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын хүүхэд хамгааллын баг манай улсын төрийн цахиргааны нэгж тус бүрт боловсролын байгууллага бүрт ажилладаг юм а. Энэ нөхцөл байдалд хэр зэрэг шуурхай ажиллаж байгааг бид цаг алдалгүй үзүүлэх болно. Өнөөдөр үдээс хойш аюулгүй байдал судлалын асуудлаар салбарын экспертүүдийн сонирхолтой илтгэлүүдийг багтаасан эрдэм шинжилгээний хурал туушин зочид буудалд болох нэ. Монгол улсын аюулгүй байдалд учирч болох сорилтууд, шин үеийн аюулаас хамгаалах байгууллага, олон улсын харилцааны чиг хандлага зэрэг аюулгүй байдал гадаад харилцаа судлаачдын илтгэлүүдийг хэлэлцэх юм байна. За хоёр хуршийн нөхцөл байдал олон улсын анхаарлын төвд байгаа энэ цаг үед монголчууд бид эдийн засгийн болоод гадаад бодлогын аюулгүй байдлаа хэрхэн сахин хамгаалах, ямар чиг баримжаатайгаар цааш хөдлөх ёстой вэ гэдэг дээр илтгэлүүдийг дагсан хэлэлцүүлэг болох юм байна. Бид 7-10 мэдээллийн хөтөлбөрөөрөө энэ тухай илэрнгүй үзүүлэх болно. Харин хөтөлбөрийн энэ хэсэгт дэлхийд дахинд анхаарал татж байгаа мэдээллүүдийг танд үзүүлэхээр бэлтгэж байна. За, Итавонд болсон бөөгнөрлийн дараа бүгдайрамдах Солонгос улсын засгийн газраас ирээдүйд үүнтэй төстэй осол гаргахгүй тулд аль хэдийн олон нийтийн бөөгнөрлийн үед авах арга хэмжээг боловсруулсан юм а. За тэгвэл үндэсний гашуудлын өдрийн сүүлийн өдөр буюу 11-р сарын 5-нд бүгдайрамдах Солонгос улсын ард иргэд жагсаж ерөнхийлөгчөө огцрохыг уриалсан байна. Итавоны бүгнэрлийн үеэр хамсалтаагаар амнаасаа алдсан 156 хүмүүсийн төлөө бүгдайрамдах Солонгос улсын иргэд Сөүл хотод жагсаж байна. Хамгийн сүүлд ийм хэмжээний жагсаал 2014 онд болсон Севол хүлгийн ослын дараа буюу 10 гаруй жилийн өмнө болж байсан юм. Одоогийн байдлаар албаныхан Итавон хорооны удирдах албаны хүмүүс цагдаагийнхан болон онцгой байдлын албанд шалгалт хийж байгаа юм байна. Түүнчлэн Сөүл хотын дарга цагдаагийн газрын дарга уучлал хүсээд зогсохгүй тус улсын ерөнхийлөгч олон нийтийн бүгнэрлийн хяналтыг сайжруулна гэх амлалтыг өгөөд байгаа юм а. Үүнээс гадна бүгдайрамдах Солонгос улсын боловсролын яамнаас хиймэл амьсгал хэрхэн өгөхийг боловсролын системдээ нэвтрүүлнэ гэсэн байна. Гэхдээ энэ нь олон нийтийн дургүйцэл бухимдлыг намжаасангүй. Бүгдайрамдах Солонгос улсын ард түмэн албаны хүмүүс залуучуудаа хамгаалсангүй гэж үзэж байгаа юм. Бямгарагт дор хаяж 7 газар жагсаал болсон байна. Үүнээс хамгийн том нь Candlelight Action гэдэг газрын зохион байгуулсан жагсаал байсан байна. Candlelight Action нь Итавонд болсон бөөгнөрөл үүсгэс өмнө тус улсын ерөнхийлөгч Юн Сук Ёлыг эсэргүүцсэн улс төрийн жагсаалуудыг зохион байгуулж байсан юм. Эдгээр жагсагчид Юн Сук Ёл огцор химэн нэгдсэн дуугаар уриалж байсан юм. Харин жагсагчид суудлаасаа огцорох нь гашуудлын илэрхийлэл юм гэх лозунг барьцгааж байжээ. Түүнчлэн тайзан дээр зогссон спикерүүд засгийн газраас шүүмжилж байсан ба буддийн лам нар мөргөл үйлдэж байжээ. Мөн жагсагчдын ихэнх нь засгийн газрын биелүүлэх ёстой үүргээ биелүүлж чадаагүй улмаас үйл явдал ингэж өрнсөн, өөрсдийн алдаагаа тогоох гэмтнүүдийг засгийн газар хайгаад байна гэж хэлсэн байна. Энэ оны ихээр Оросын холбооны улс Украинд халдснаас хойш дэлхийд даяар эрчим хүчний үн өсөд байна. За эхлснээс хойш Америк нэгдсэн улсын газрын тосны үйлдвэрлэгчид 200 тэрбум гаруй Америк долларын ашгийг хүртээд байгаа юм. Харин энэ тухай Financial Times өчигдөр онцолжээ. Энэ оны 2 болон 3 дугаар улирлуудад газрын тос шатхууны хувьцаат компаниудын нийт цэвэр ашиг 200 тэрбум Америк долларт хүрсэн байна. Энэ үзүүлэлт нь салбарын түүхэндх хамгийн ашигтай 6 сарын хугацаа болж байгаа юм. Энэхүү гинтийн ашигын өсөлт нь тус салбарын компаниудад сайнч гэсэн Америк нэгдсэн улсын иргэдэд муугаар нөлөөлж байна гэж улс төрчид үзэж байна. Энэ асуудлын талаар ерөнхийлөгч Джо Байден газрын тос шатхууны компаниудыг дайны үр нөлөөнөөс ашиг хонжоо хайж гинтийн ашиг мүлжиж байна гэж үзэж байгаагаа мэдгдсэн. Тэрээр эдгээр компаниудыг ашхаа шатхууны үнийг бууруулахад зарцуулахгүй бол гинтийн ашгийн татвар оноо гэжээ.
Энэ шийдлийг Америк нэгдсэн улсын конгресс дэмжих магадлал бага байгаа бол Европт аль хэдийн дэмжиж эхэлсэн байна. Бельгид илүүдэл ашгийн 33%-ийн татвар хурааж байгаа бол Их Британд эрчим хүчний ашгийн хувийг 25%-аар нэмж 2025 оныг дуустал ашгийн 65%-ийг татвард хураах болжээ. Өнгөрсөн 5 жилд нэг торох брэнд газрын тосны дундаж үн 70 Америк доллартай байсан сүүлийн 2 улирлын дундаж нь 105 Америк долларт хүрчээ. Оросын холбооны улсын түрэмгийлэл эхэлсэн үед 140 доллар хүрсэн үеч байсан. Харин дайн болж байгаа Украины нийслэл Киев хот гэрэл цахилгаангүй болсон байна. Том гүрнүүд дайнаас ашиг хүртдэг бол нутаг дэвсгэрт нь дайн болж байгаа улс орнууд ийхүү хохирч хилмигдэж байна. Киев хотын дарга оршин суугчдаа хүндхэн өвөлд бэлэн байхыг анхааруулж байгаа юм. За учир нь Оросын холбооны зүгээс Украины эрчим хүчний цэгүүд рүү халдаад байгаа. Мөн Киев хот цаг тог цахилгаан болон усгүй болох эрсдэлтэй тулгараад байгаа юм а. Даваа гаргийн байдлаар Украин 32% эрчим хүчний алдагдaltaй байна. Энэ талаар Украины ерөнхийлөгч мэдгдэхдээ 4.5 сая гаруй хүн тог цахилгаангүй байгаа. Юун түрүүнд бидний эрчим хүчний цэгүүд рүү удаа дараа довтолж болзошгүй юм. Үүний тулд тэдэнд Ираны Пужин хэрэг болсон. Бид үүнд хариу өгөхөөр бэлдэж байгаа гэсэн байна. Гэхдээ Зеленский энэ мэдгдлээр Иран улс Оросын холбооны улсад Пужин нийлүүлсэн гэж үзэж байгаа эсхээ бол тодруулаагүй байна. Харин Бямгарагт Иран анх удаага Москвад Иран улс дрон нийлүүлсэн гэдгээ хүлэн зөвшөрсөн юм. Ираны хувьд өмнө нь удаа дараа дрон нийлүүлээгүй гэж байсан билээ. Киев хотын дарга иргэддээ хотоос гадуур хамаатан болон дотны хүмүүстээ бол тийшээ тодорхой хугацаанд оргинохыг уриалсан байна. Түүнчлэн амралтын өдрүүдэд Херсон анх удаага тог цахилгаангүй болсон байна. Тодорхойлбол халдлагын улмаас 3 цахилгааны шугамд нь гэмтэл үүссэн байна. Нэг арга хөтөлбөрийн энэ хэсэгт харин технологийн салбарын сонирхолтой мэдээллийг танд хүргэх гэж байна. За өчигдөр Монголын технологи сансар судлал шинжлэх ухааны түүхэнд тодор бичигдэж үлдэх түүхэн үйл явдал тохиолоо. За Монголын хамгийн анхны сансрын технологийн компани болох Ondo Space-ийг Ondo-гийн залуус танилцуулсан. Ингэснээр Монгол улс анх удаага сансрын технологид хөл тавьж байгаа юм а. Энэ тухайн мэдээллийг хүргэхээр студид Цэрин Жаргал ажиллаж байна. Өдрийн мэнд цагийн. За өчигдөр болсон үйл явдлынхаа таймыг эхлээд танилцуулъя тийм ээ. Тэгэхээр өчигдөр бол маш ондоо үйл ажиллагаа болсон. Магадгүй энэ үйл ажиллагааг мэдээгүй хүн байвал юу болж өнгөрсөн талаар товч мэдээлэл хүргэе. Монголын харилцан холбооны хамгийн хотгой оператор болох Ondo брэндийнхэн маш ондоо буюу мөрөөдөл асуудал шийдэл гэсэн зорилгын дор бол үйл ажиллагаа зохион байгуулсан. За энэ үйл ажиллагаа 12 цагийн турш 20 төрлийн сэдвийн дагуу буюу маш олон салбарын экспертүүд энэ салбарын төлөөллөлүүд оролцож хоорондоо хилцүүлж гэж мөн илтгэлүүдэд танилцуулсан. Ерөнхийдөө бол товч зорилгын танилцуулах юм бол мөн товч үр дүнгийн танилцуулах юм бол энэ залуус хамтдаа мөрөөдлөө дахин нэг тодорхойлж мөн дахин нэг мөрөөдлөө эргэн самцгаасан. За мэдээж таны хэлсэнчлэн энэ үеэр маш чухал арга хэмжээ болж өнгөрсөн. Энэ нь бол Ondo брэндийнхэн Монголын харилцаа холбоо шинжлэх ухаан технологийн салбарт түүх болж үлдэхээр том мэдээлэл хэлсэн. Тэд Монголын хамгийн анхны сансрын технологийн компани болох Ondo Space-ийг зарласан. Ondo Space компани сансарт хиймэл дагуулах хөргөн. Монгол улс ингэснээр анх удаа сансрын технологид хүл тавьж байна гэж ойлгож байна гэсэн. Та бүхэн санаж байгаа бол Монголд өмнө нь эрдэмтэн судлаачид нийлээд эрдэм шинжилгээний зорилгоор мазалаа химих бичил хиймэл дагуулыг бол өмнө нь хөөрөгж ирсэн. Гэхдээ энэ удаад анх удаа арилжааны хиймэл дагуул Монголоос сансарт хөөрөх нэ гэдэг онцлогоороо бол онцгорч байгаа гэсэн. За сансрын технологи гэдэг өөрөө одоо ойрын 10 жилийн хугацаанд маш өсрөнгөө хөгжих салбарын нэгээр тооцогдож байгаа. Тэр ч утгаараа үүнийг бол одоо олон улсын хэвлэл мэдээллүүд болон том том компаниуд хөрөнгө оруулагчдын одоо хандлагаас бол харж байна. Тэгэхээр Монголд одоо дан газ, Монголд ч гэлтгүй дан газ дэлхийд дахинд одоо олон улсын байгууллагууд ч юм уу аль зүйл том гүрнүүд зөвхөн сансрын одоо энэ технологид хүл тавьдаг хиймэл дагуулыг сансарт хөргөдгөө гэсэн хандлага бол өөрчлөгдөж байгаа. За үүнийгч баталсан шиг яг өчигдөр Ondo-гийн залуус Монголоос хамгийн анх удаа технологи одоо сансрын технологид хүл тавих Ondo Space-ийг зарласнаас гадна одоо ирээдүйд 5 жилийн хугацаанд 176 ширхэг хиймэл дагуулыг сансарт хөргөнө гэж мэдгдсэн. За энэ хиймэл дагуулаа сансарт хөрснөй хамгийн гол одоо
үрд үнэн биднэрт яаж ирэх вэ гэвэл мэдээж яг Сталин шиг хиймэл дагуул сансарт төрснөөр хиймэл дагуулын технологиг ашиглаж орон зай цаг хугацааг үл хамааран интернетийн үйлчлэгийг хямдхан бөгөөд хамгийн хүртээмжтэй за мөн найзвартайгаар бид авах боломжтой гэшүү гэсүг. Мөн машин хоорондын харилцааг зохицуулах гэж онцолсон. Энэ нь юу гэж байгаа вэ гэхээр одоо бидний ашигладаг технологи бол зөвхөн хүн хоорондын харилцааг зохицуулдаг. Харин Монголоос хиймэл дагуул сансарт төрснөөр машины харилцаануудыг машин хоорондын харилцаануудыг зохицуулах боломжтой гэсэн. А одоо бол яг машин хоорондоо харилцдаг 90 үе бол биднэрт ирээд байгаа. Яг 5G сүлжээтэй ажиллах гэсэн. За энэ утгаараа машин хоорны харилцааг зохицуулах гол зорилготой гэж Onda брэндийн үүсгэн байгуулагч Анар Захирал ярилцсандаа дурдсан. А тэрнээс гадна бас нэг зүйлийг онцолж хэлсэн. Энэ нь юу вэ гэхээр яг маш ондоо гэсэн одоо сэдвийн дагуу өчигдрийн болсон арга хэмжээний яг зорилготой ажиллаар одоо ирээдү болсон залуустаа ихтгэл үнэмшил төрүүлэхийг хүссэн гэж хэлсэн. За энэ нь болохоор Монгол залуус чаддгийм байна. Сансрын технологид хүртэл одоо Монгол залуус хөл тавьж чадна гэдэг итгэлийг өгөхийг хүссэн гэж тодтгсан байгаа. За Onda Space компани хувьд төрөө хэлэлцлэн Мазале оролцсон одоо Эрдэнэтэн судлаачид энэ салбарт 10 гаруй жил ажиллаж байгаа баг хамт олон бүгд Onda Space бол нэгдсэн. За тэд ирэх 5 жилд 176 хиймэл дагуул хөөрүүлэхээр ажиллаж байна гэж мэдгдсэн байгаа. Тэгэхээр Цэнгэр телевизийн технологийн мэдээгээр яг одоо миний яриад байгаа энэ сансрын технологи гэж яг чухам юу юм бэ? Хаанаас эхэллээ юм бэ? Одоо яг ямар хөгжлийн шатн дээр явж байгаа юм бэ гэдэг сэдвийг гол сэдвэрээ бол хүндсэн байгаа. Тэгэхээр маргаашийн Цэнгэр тех технологийн мэдээгээр илүү дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзээрэй. Мэдээлэл өгсөнд баярлалаа цагийн. Өргөжлөлөн та бүхэндээ дэлхийн тахны анхаарлын төвд байгаа мэдээллийг гэрэл зургаар хүргэж байна. Долон сарын 1-ний хохрогчд хэвлэлийн хурал хийлээ. Улсын төсөв 2023 жагсаал Сүхбаатарын талбайд болж байна. Төрийн өмчит хувьцаат компаниуд хөрөнгийн зах зээлд гарахад бэлэн үү? Орхон аймагт хүүхэд хүчирхийлсэн хэрэг гарлаа. Украиний дайн эхлснээс хойш Америк нэгдсэн улс газрын тосны үнийн өсөлтөөс 200 тэрбум долларын ашиг олжээ. Эдгээр уламжлалт мэдээллийг бид та бүхэндээ энэ цагт үзүүллээ. Харин 7:10 мэдээллийн хөтөлбөрөөр илүү дэлгэрэнгүй өнөөдөр болсон үйл явдлын мэдээллүүдээс танд сорчлон үзүүлэх болно. Тэнгэрлэг виз өдрийн мэдээллээ танд хүргэлээ.